Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ эдийн засгийн байнгын хорооны 2020 10 дугаар сарын 21-ний өдрийн хурлдаанаар улсын хурлын гишүүн Батмөр нарын 6 гишүүнээс 2020 8 дугаар сарын 20-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн банк эрх бүхий хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж, мөнгөн хөрөнгөний шилжүүлэг, зээлийн үйл ажиллагааны тухай хууль, шинчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Төсөл санаачлагч нь санхүүгийн салбарын үйл ажиллагаа бүтээгдэхүүн, үйлчилгээ өөрчлөгдөн шинжлэхтэнтэй холбоотойгоор банк эрх бүхий хуулийн этгээдийн хадгаламж, төлбөр тооцоо, мөнгөн хөрөнгөний шилжүүлэг, зээлийн үйл ажиллагааны эрх зүйн зохицуулалтыг сайжруулах, хадгаламж эзэмшигчид зээлдэгчийн эрх ашгийг хамгаалах, банк санхүүгийн салбарт итгэх олон нийтийн итгэлийг нэмэгдүүлэх, санхүүгийн салбарын хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах зорилгоор хуулийн төсөл боловсруулжээ. Банкны хорооны хилцүүлгийн явцад улсын хурлын гишүүн даваасрын хуулийн төсөлд эрүүл мэндийн даатгалын болон нийгмийн даатгалын сангийн мөнгийг төрийн сангийн нэгдсэн дансны тогтолцоогоор оруулдаг эрх зүйн зохицуулалт хийж байгаа нь сайн талтай. Цахим бусад хэрэгслийн асуудлууд болон мөнгө угаах, шилжүүлэх, терроризмыг санхүүжлэхтэй тэмцэхтэй холбоотойгоор олон улсын тавьж байгаа шаардлагыг энэ хуулийн төсөлд оруулах, төлөөллийн байгууллагуудыг оролцуулсан хилцүүлэг зохион байгуулах, сур хуулийн нилээд хүндсэн учраас ажлын хэсгийг жахлан гишүүнээр ахлуулж ажилуулах, улсын хурлын гишүүн дорж ханд цахимжуулах асуудал дээр сайн анхаарах, зардал бууруулахад технологи ашиглах боломжийг мөнгөний бодлогын төвшөнд нээж өгөх, сангуудын болон 51% дээш төрийн оролцоотой компаниудын мөнгө хөрөнгийг татан төвлөрүүлэх, зээлийн хөг бууруулах чиглэлээр өндөр хадгаламжтай иргэдийн хадгаламжид татвар ногдуулах асуудлыг тусгах. Улсын хурлын гишүүн жавхлан энэ хууль батлагдсан гарснаар технологид ээлтэй өрсөлдөөнийг дэмжсэн дараа дараагийн өөрчлөлт ороход түүнийг даах чадвартай урт хугацаанд ач холбогдлоо өгч мөрдөгдөх суур хууль байх ёстой гэсэн байр сануудыг гаргасан болно. Банкны хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дээрх хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанд оруулж хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ банк эрх бүхий хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж, мөнгөн хөрөнгөний шилжүүлэг, зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн төсөл, банк эрх бүхий хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж, төлбөр тооцоо, зээлийн үйл ажиллагааны тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, үн цаасны зах зээлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, иргэний хуульд өөрчлөлт оруулах тухай, банк бус санхүүгийн үйл ажиллагааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, банкндах мөнгө хадгаламжийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, банкны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зээлийн батлан даалтын сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын хөгжлийн банкны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мөнгө угаах болон терроризмыг санхүүжлэхтэй тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хурамчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай, гайлийн тариф, гайлийн татврын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зээлийн батлан даалтын сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ирээдүйн өв сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, натратын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Төв банк, Монгол банкны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хадгаламж зээлийн хоршооны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, татварын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай, банк эрх бүхий хууль этгээдийн мөнгөн хадгаламж, мөнгөн хөрөнгөний шилжүүлэг, зээлийн үйл ажиллагааны тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх хэсэг хилцүүлэг явуулсан талаарх эдийн засгийн банкны хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.